Месаягийн сүмсэржин 5 дугаар бүлэг. Амьлалтын үйл явц. Константин чуулганаас Юудын зан заншлыг салгахдаа чуулганыг еврей үндэслэс нь тасдаж хаян харин оронд нь шүтэний грекийн гүн ухаантай холбож ирсэн билээ. Амьд модноос мөчөр тасдан аваад өхмөл хожуулт холбогдоход тэмч хурдан гадна дөрөх нь харагдахгүй өөрчлөгдөхгүй. Учир нь богинохон хугацаанд өөрийгөө тижээх шим шүүс чадал тасдагч мөчөрт өөрт нь байдаг. Яг үүнтэй адил гэлээч цаг хугацаа өнгөрч хүч чадлаа өгч шим нь багасж мөчрнөөс навцсан унахад мөчр өөрийн ирэхгүй гандаж эхэлдэг. Эцэст нь энэ мөчр өгсөн болохыг илтгэж тасгаар болж гатаж орч идэг үлээ. Хурамч шүтэний зан үйлдэл Бурхны сүм рүү нэвтрэн орж ирэхэд Бурхны оршихуй үгүй болдог гэдгийг эзэн Изекиэлд харуулсан байдаг. Чуулган Бурхны өгсөн юдэ өвийг гээхдээ Бурхны өгсөн амьдрал болон оршихугаас яг түрүүнийх шиг алдагдсан юм а. Хэсэг хугацааны туршид тэд энэ бүхний нөлөөлөл нь ил тод харагдахгүй байгаа ч гэсэн баримтыг үзвэл чуулган айжмаар өгсөн байдаг. Чуулган үзэсгэлэнтэй барилга байшин болон нэгт нарийн зохион байгуулалтаа ёслолдоо үнэхээр таашаалтай байсан, баяртай байсан. Бурхны оршихуй хүч чадал багасаар байгаа нь харин илүү тодорхой болж эхэлсэн. Үнэхээр тасдагдсан мөчр шиг гадна тал нь сайхан харагдж байгаагаар нь дотор талдаа өхөж атж байгаа ийм үйл явц маш тодорхой байсан. Чуулган өвчнийг эдгээх чөтгөрүүдийн хөөх сүнслэг хүчээ маш их алдаж тэр бүхэл ялалтаа алдсаар байсан. Гаднаас нь харахад чуулган бүтэц болон байгууллага болохын хувьд өссөн хэвээрээ байлаа. Нэгэн цаг шилжилтүүд нь Бурхны хүчээр амжилтанд хүрж исэн. Харин эдийн засгийн түлхэц болон цэргийн хүчээр одоо тэд амжилтанд хүрж илаа. Энэ арга замаар дамжуулан бүхэл үндэстнүүд сүмд хамрагдах болсон. Чуулган нэр төр болон баялагтай болсон ч өөрийн жинхэнэ мөн чанараа алдсан байна. Чуулган болон чуулганы элчнэр зохион байгуулалтад орж месианик чуулган одоо оршин тогтнохоо боллоо. Чуулган байгууллага болж хувирлаа. Бүтэц болж хувирлаа. Бурхан өөрийн хүмүүсээ бүр мөсөн мартсан хэмээн бид бодохгүй. Харин эдгээр мянган жилийн харанхуй үедэд үнэн ч үлдсэн хүмүүсийг Бурхан хадгалсаар л байсан. Бурхан үргэлж үлдгэсдийг хадгалж байдаг талаар бичээс бидэнд заадаг. Эзнийг чин сэтгэлээсээ хайрлаж дагдаг Галаваруски, Бернард, Ассисийн Францис шиг бурханлаг эрэгтэй эмэгтэй хүмүүс католик сүмийн энэ харанхуй үед үргэлж үлдсэн хэвээрээ байсан юм а. Бурхан олон зууны туршид месианик чуулгануудыг бөглөө газруудад ялангуяа эзэнт гүрний зах хэсгүүдээр хадгалж үлдсэн байдаг. Эдгээрээс зарим нэг тэмдэглүүштэй газруудыг амттай ярив. Йоныгийн кулдичүүд болон валдинсанчууд юм а. Йоныгийн кулдичүүдийн талаар ярилцъя. Хамгийн сүүл тэмдэглэж үлдсэн месианик христтгэлийн нэг төв нь Шотландын далайн эрэг дээрх бяцхан хадрахыг арал болох Йоно хэмээх газар байрлаж байжээ. Йоногийн энэхүү нийгэм нь Колумбаар дамжуулан олдсон байна. 521-с 597 онд амьдарч байсан. Колумб нь Ирландын Донигалоос гаралтай язгууртан эцгийн дундаас төрсэн хүү байв. Колумб нь жинхэнэ элч хүн байсан бөгөөд уугуул ирландчуудын дунд 300 гаруй сүм тарьсан хүн юм а. 563 онд Колумб Христийн төлөө урт удаан илгээлтийн аянд гарчээ. Тэрээр Йонод босгосон христтгэл нийгмийн бүлэг рүү Ирландаас Шотланд руу усан заваар 12 дагалдагчийн хамт явсан. Энэ бол Ромын католик гэдэд очихдоо зөвлөхийн аргагүй жинхэнэ христтгэлт нийгмийн бүлэг байлаа. Йонод ажиллаж амьдрагч тэдгээр хүмүүс нь гэрлэж үр хүүхдтэй болох зөвшөөрөл бүхий байжээ. Нийгэм дэх удирдлагын байр суурь нь ихэвчлэн эцгээс хүүч шилждэг болохыг Колумб олж нээсэн байна. Анхандаа Йонод шотландчууд болон пикчүүдийн авралын зар трагч нарын суурших бааз болж үйлчилдэг байсан. Колумб болон түүний дагалдагчдын номлол болон чөтгөрүүдийг хүлэх гайхамшиг үйлдэх зэрэг үйлчлэлээр дамжуулан тун багахан хугацааны дотор кулдичүүд нь бүх хойд зүгийн шотландчуудыг аврал дээр авчирснараа танигдсан юм. Колумбийн үйлчлэл нь яг л үйлс намд гаргагддаг адил байлаа. Хурсан олон өвчтнүүд эдгэр чөтгөрүүд зайлж хүмүүс чөлөөлөгдөж байв. Колумбийн шүтүүдгийн өгс болон сүнслэг хүчээр хийгдэх үйлсүүдээр дамжуулан олон хүн эзэн дээр ирсэн. Кармел уулан дээрх Элия болон Баалны иш үзүүлэгчийн дүр зурагтай адилханаар Колумб ойр орхон шүтэний тахилчдыг Бурхны хүч чадлаар дамжуулан хүлж хөөд зайлуулдаг байлаа. Колумбийн эсэн үйлчлэлийн үр дүнд маш олон чуулганууд босож Шотландын шашин, засаг захиргаа болон харилцаа, нийгмийн амьдрал нь бүхлээрээ өөрчлөгдсөн юм. Хэдийгээр католик чуулган гигантемэн тооцогддог боловч Колумб ямар ч шалтгаанаар нэг ч удаа Ромын чуулгантай холбогдоогүй юм а. Кулдичүүд нь христтгэлийн маш эртний хэлбэр болох месианик чуулганы хэв шинжийг агуулсаар байжээ. Колумбийн дагалдагчид нь 7 дахь өдөр шаббатыг сахиж дээгүр өнгөрөх баярыг тэмдэглэдэг байсан юм. Эдгээрээр дамжуулан Библийг таньж мэдэх тал дээр маш хүчтэй үзэл баримталтай байжээ.
Колумбийн тарьсан чуулганууд эртний синагогтой адил хүмүүс зааж Бурхны үсэд чуулганы гишүүн бүрийг бэлтгэх төв байсан. Йоногийн оршин суугчид нь боолуудыг эцдээс нь худалдаж аваад эрх чөлөөтэй болгодог байж. Тэдгээр чөлөөлөгдсөн боолууд нь Библийг еврей, грек, гаэлик хэлүүдээр унших, боловсрол эзэмшиж, илгээлтэнд бэлтгэдэг байлаа. Тэдгээр үрдүүдэд Европын ихэнх хаадууд ч уншиж биш чаддгүй байсан гэдгийг санаарай. Тэдгээр илгээлтийн эзэдийн хүргэдэг мэдээний хамгийн гол 3 санаа нь Бурхан аав дэлхийг маш их хайрлсан. Хүү Есүс гэмтнүүдийн төлөө нас барсан. Гэмшин эзэнд итгэж Бурханыг эрлэхийлсэн тэдгээр хүмүүсийг ариун сүнс шинчилдэг гэсэн ийм 3 чухал үнэн байлаа. Йоноос гарсан илгээлтийн эзэд Европоор явж тэдний хэлээр Бурхны үннийг тунхаглаж байлаа. Хэдийгээр ойр орхон Ромын чуулганаас эсэргүүцэл ирж байсан ч тэд бууж өглгүй олон зууны туршид Европын хэрэв сэтгэлд нөлөөлсөөр ирсэн. 8-р зуунд викингчүүдийн давталгаанаар Йоно нь бүр мөсөн устгагдсан хэдий ч кульдичүүдийн илгээлтийн эздэд дамжуулан тэдний нийгэмшил тархаж дахин хэдэн зууны туршид оршин тогтносон болох нь дүүгээр нотлогддог. Йоно нь месианик чуулганы үлдэгдэл хэмээн бид тодорхойлж байгаа ч тэд өөрсдийгөө юдэчүүд хэмээн авч үздэг байсан тухай бид хэлцэх шаардлагагүй. Дуул номоос уншин хайрын зог барих нь бидэнд юдэн зан заншил шиг санагддгүйтэй адил. Тэдний хувьд дээгүр өнгөрөх баяр болон шаббат нь юдэ хэв маяг биш байсан юм шүү. Колумбийн хувьд эдгээр нь итгэгч хүний амьдралын маш энгийн нэг хэсэг л болсон байсан. Кульдичүүдийн хийдэг байсан зүйл нь элч нарын цаг үеийн хэрэв сэтгэлтэй тун адил бөгөөд Библийн дагуух зүйлс байсан. Аль дундад зууны үед энэ бүхний чуулганаас хүчээр шахууны цан гаргасан учраас бидний хувьд эдгээр нь тун харь санагдаад байгаа юм шүү. За валдинчуудын талаар месианик чуулганы өөр нэгэн жишээ бол эртний валдинчууд юм. Валдинчууд нь Франц болон Италийн өндөрлөг уулын бэлээр барилах ас холын газар амьдардаг хэрэв сэтгэлт хүмүүсийн нийгмийн нэгдэл байсан юм а. Валдинчууд нь Латин хэлний Валес Денса буюу Сүдэрдэ өмдийн хэмээх үгнээс гаралтай. 4-р зуунд Константин чуулганыг өөрчилж эхлэхэд маш олон бишопууд дургуутсч байсан. Константин өөрчлөлийг үл зөвшөөр тэдгээр хүмүүсийг цаазалсаар байсан. Тийм учраас тэр бишопууд болон тэдгээрийн дагалдагчид өндөр улсын хөндөрөө буюу Ромын цэргүүд ирж чадхааргүй газар руу нүүцгээсэн. Тэд мянган жилийн турш оршин тогтож эртний чуулганы амьдралыг хадгалж үлдэж чадсан юм а. 16-р зуунд тэдний хойч үе протестант шинжилтэд нэгдсэн байдаг. Эртний валдинчуудын өргөмжилдэг зүйлсийг харъя да. Тэд 7 өдрийн шаббатыг сахидаг байсан. Гэр чуулганы уулзалтыг хийдэг байсан. Гэр чуулганаар байнга уулзалт болдог байж. Ишлэлүүдийг цээжилдэг байж. Хүмүүсийн төрлөх хэл дээр нь номлодог байсан. Иш үзүүлэг, үзэгдэл, хэлээр ярих, эдгэрлийн төлөө тослон залбирах гэсэн зүйлсүүдийг маш тодорхой хийдэг байсан. Сайн мэдээг нийтийн аргаар шанаа хувьчилсан маягаар түгээдэг байж. Валдинчуудын эсэргүүцдэг зүйлс нь харин ийм зүйлсүүд байж. Ариусганы он сургаал, үгсэн хүний төлөө залбирах, энгийн итгэжтийг ялгуурлан үзэх, Мария олон гигантнүүдэд залбирах, ёслол мөргөл, шүтээний баярын өдрүүд энэ бүгдийг тэд сэрлийн эсэргүүцдэг байжээ. Дундад зууны 90 үед Бурхан өөрийн эртний чуулганы бяцхан үлдэгдлийг авч үлдэн үнэхээр энэ хор хохирлоос нууж байжээ. Бурханы туйлын зорилго зүгээр нэг хэсэгсэн үлдэгдлийг хадгалах биш, харин өөрийнхөө чуулганыг бүхэлд нь энэ бүгдээс сэргээн босгох байсан юм а. Энэхүү сэргэлтийн үйл явц нь хэд хэдэн шинжилтээр мөн сүнсний сэргэлтүүдэд дамжин эхэлсэн. 14-р зуунд Джон Виклиф хэмээх хүнээр дамжуулан энэхүү үйл явц эхэлсэн юм а. Джон Виклиф Оксфордын их сургуулийн философч байсан бөгөөд түүнд бусдад олдомгүй ховорхон боломжуулах Библийг судлах боломж байсан юм. Үгийг судлахад түүний амьдрал тэр чигтээ өөрчлөгдсөн юм. Виклиф Библийг зааж мөн англи хэл рүү орчуулсан энгийн хүмүүст үүнийг унших агуу боломжийг нээж өглөө. Шинэ гэрээний цэвэр ариун байдал руу чуулганыг эргэн сэргээх нь түүний туйлын зорилго байлаа. Бидний чуулган анх эхэлж байсан шиг тэр төгс байдалтайгаар эргэж холбогдож сэргэтгэн тулд та хамгийн дээд сайн сайхнаа харуулаач гэж бид Бурханаас гуйсан хэмээн тэрээр бичижээ. Чуулганы нөхөн сэргсэн байгааг харахын тулд тэрээр маш их хичээл зүтгэл гаргасан. Сайн мэдээ тунхлагч болжээ. Тэр номлогч нар зааж тэднийг бэлтгэн тэд англи даяар сайн мэдээ хүрч болох бүх газруудад тунхаглаж номлож байлаа. Тэд замууд дээр, ногоон зүлгэн дээр, мөн сүмийн хашаанууд дотор сайн мэдээгээ хүргэж байв. Виклифийн дагалдагчид чуулганы дахилж ард түмнийхээ хэл дээр Библийн үннийг тунхаглах ёстой хэмээн итгэдэг байсан. Англи дахь энэ сэргэлтийн чанга дунд Ромын чуулганд нам дарагдаж Лолардууд Англиг дахин хэдэн зууны турш байлдан дагуулсан юм а. Хаас, Лютер, Витфилд, Висле болон өөр олон чуулган сэргэлтийн төлөө амьдралаа зориулсан хүмүүсийг харахтаа Виклиф энэхүү үйл эргэлийг үргэлжлүүлэн хийсэн юм. Тэд золиос гаргасан учраас бид өнөөдөр алдсан зүйлсүүдэд маш ихийг нөхөж авч эхэлсэн байна. Бурхны үгийн дүүргэлт нь хариу үндэсний өгсөн мөчөрт амьдрал авчирсан юм. Хэдийгээр энэ бүхэн сэргсэн ч анхны их хөвлбөр болох еврей үндэстэйгээ холбогдсон сэргэлт хараахан хийгдээгүй байлаа.
Ром номын 11-р бүлгийн дагуу харь үндэстэн чуулган нь месианик юудэчүүдийн амьд мөчрүүдэд залгагдаж амьдралд итгэгч үндснээс тэжээгдэх нь Бурхны цаад санаа төлөвлөгөөнд байсан юм шүү. Асуудал нь гэвэл өөрчлөлтийн цаг үед байгалиасаа байсан тэдгээр мөчрүүд цаашид оршин тогтногоо болсон юм. Антисемитик буюу еврейчүүдийг эсэргүүцэх үзэлтэй чуулганаар дамжуулан месианик юдаизм нь олон зууны хавчлагаас болж устгагдсан байсан. Месиаг мэддэг юдэчүүд нь бусдаагаар ижил байх ёстой гэсэн хавчлага маш их өрнөж, харь үндэстний чуулганы соёл, шүтээний үйлдэлүүдийг хүлээн авахаас өөр аргагүй байдал төрж үхэлтэй холбогдсон юм а. Бүхэл бүтэн 1000 жилийн турш анхан үеийн элч нарын сүнсэг месианик юдаизм зогсолтонд орсон. Юдаизмээс үлдсэн бүхэн нь тасдагдсан мөчр болох раббиник юдаизм юм а. Харь үндэстний чуулганд холбогдож болох амьд мөчр байсангүй. Харин 1967 онд тун чухал нэг үйл явдал болох нь тэрэ. Лук номын 21-р бүлгийн 24-т Иерусалимыг анхаараараа, Иерусалимыг хараараа хэмээн Есүс хэлсэн байдаг. Иерусалим буцаад юдэчүүдийн гарт ирснээр харь үндэсний цаг гүйцэлдсэн болохыг та нар мэдэх болно гэж хэлсэн. Юдэ ард түмэн өөрсдийн хувь тавиланд энэ өдөр хүрсэн юм а. 1967 оны 6 сарын 7-нд Израиль үндэстний өөрийн тусгаар тогтны төлөө 6 өдрийн дайны яг дунд нь бүслэгдэж хэцүү байдалд ороод байлаа. Дайсны тоо тэдэндээ харьцуулшгүй их байсан тул Израиль ялах дэлбээр бүгд эргэлзээтэй байсан юм. Йордан руу тэдэн рүү дотоод зөрчилдөөний хийж дайрахгүй байх хэмээн Израиль найдаж байтал 6 сарын 7-нд Иерусалимийн хуваагдсан хотод хүчтэй дайралт эхэлсэн. Хот дох Йорданы бус хэсгүүд рүү Йордан үргэлжлүүлэн бөмбөгтөхөд шүгүр десантын зэргийн удирдагч Мордехай Мотта гүрэн Батлоныхоо хандаж эртний хот Иерусалимыг эзэлж авах тухай тушаал буулгасан юм. Оливын Мотто уулнаас хот тун ойрхон харагдах бөгөөд шүгүр десантын цэргүүд арслангийн хаалгаар нэвтэрч нарийн гудмаар дамжин Иерусалимийн сүмээс хамгийн сүүл үлдсэн нулимсны хан дээр ирсэн. Эртний бэлэг тэмдэг болсон ханны зогсохдоо тэд уйлцгаасан юм. Армийн ахлах Раби Шломо Горин бүрээгээ үлэн дугуйн туул бидний гарт орлоо хэмээн тунхалсан байдаг. 2000 жилийн туршид анх удаа Иерусалим юдэчүүдийн гарт ирсэн энэ юм а. Цэргүүд хамтдаа Алтан Иерусалим гэж дуулдах үед төв командлын удирдагч генерал Үүзи Наркис маш их сэтгэл нь хөдлөн үүн шиг гайхамшигт зүйлийг үдсэнгүү би үгээр хэлхийн аргагүй баяр хөөртэй байна. Бид хамтдаа түүхийн өмнө өвдөх сүгдэн байна хэмээн хэлсэн удаатай. 8 өдрийн дараахэд Иерусалимийн талаар сонингийн нүүрэн дээр араг дээр эрдэнэ бутарснаас хойш хамгийн анх удаа 200 мянган хүн баруун ханан дээр мөргөл хийлээ хэмээх гарчигта олон мянган хүмүүсийн чуулсан байгаа зурагтай нийтлэл гарсан юм. Библийн иш үзүүлгийг ойлгодог тэдгээр хүмүүсийн хувьд маш чухал эргэх цэг түүхэнд бичигдсэн. Иерусалим буцаад юдэчүүдийн гарт ороход харь үндэстнүүдийн цаг гүйтэлцсэн болохыг та нар мэднэ хэмээн Есүс эзэн хэлсэн байдаг. Энэ бол Месая руу юдэчүүдийг дуудсан Бурхны цаг байсан юм а. Орчин цагийн месианик хөдөлгөөн нь 1967 онд анх суурь тавин эхэлсэн тун сонирхолтой. 1967 оны эхэнд дэлхийн хаач нэгч месианик юдэизмын уулзал зөвлөгөөн гэж байхгүй байсан юм шүү. Гэвч яг тэр жил месианик юдэизм дахин төрсөн юм. 1000 гаруй жилийн турш анх удаа амьд мөчрүүд жидүүн үнцээс хооллож өсөж эхэлсэн. Тэдгээр мөчрүүд хатуу ширийн эсэргүүцэлтэнд амжилттай өсөж ургаж байлаа. Яг одоо бүх Америк даяар 100 месианик синагог, дэлхийд даяар 100-аас илүү үндэстнүүдэд месианик синагогуд байна. Бурхан гайхамшигтай ажиллаа хийж байна. Энэ бол өнгөрсөн 1000 жилд алдсан байсан зүйлийг нөхөн сэргээх үйл явц юм а. Амьд мөчрүүд эргэж урах эхлэхэд Бурхан харь үндэстний мөчрүүдийг ч гэсэн хөдөлгөж байна. Тэр харь үндэстэн итгэгчдийг их үндэстэйгээ холбогдох хүсэл тэмүүлэлтэй болгож сүнсийг нь хөдөлгөж байна. Яг л сүнслэг соронзон мэт амьд мөчрүүд чуулганыг сэргээн засвардаж алдсан бүхнийг нь эргүүлэн өгөхийн тулд тэднийг өөртөө татж байна. Бид чуулганы түүхэнд хамгийн гайхалтай цаг үед амьдарч байгаа юм би итгэдэг. Месаягийн сүм сэрж байна. Месаягийн сүм эргэн ирж байна. Хэрэг бид энэ нөхөн сэргээгдэх цаг үед байгаа бол бид хэрхэн алдсан өвөө эргүүлэн барьж авах үйл явцыг эхлэх вэ? Алдсан өвийг эргүүлэн олж авах нь энэхүү номны дараагийн хэсэг байх болно. Гүйцсэн харь үндэстнүүд тэдний талаар ярьцгаая. Чуулган сэргэн мандлын төлөө дэлхийд даяар итгэгчид мацаг барьж залбирч байна. Өвчнийг эдгээдэг, алдагсдыг эзэнлөө эргүүлдэг, хүмүүсийг чөлөөлдөг байсан элч нарын үеийн Христэтгэлийн төлөө бидний зүрх уйлан шатаж залбирэн зуурчилж байна. Өнгөрсөн хэдэн зууны туршид итгэгчдийн хашхраан залбирлыг Бурхан сонсож, өнөөгийн чуулганууд хэдийгээр элч нарын чуулганаас өөр харагдаж байгаа ч гэсэн маш их зүйлийг эргэн сэргээж авсаар байна.
Шинэ гэрээний чуулганы хийж байсныг хийж Христгэл Юдэ нөхцөл байдалтай ирэхээс нааш чуулган бүрэн дүүрэн сэргэлтийг хийн гэж харагдахгүй гэдэгт би итгэлтэй байдаг. Юдэ үндэс гаралтай Христглийн хандлага үннүүд болон зан үйл нь яавч өөр нэгэн харийн шишин шүтэний юм маягаас бүрдэх ёсгүй. Харин эдгээр зүйлс нь Бурханаас бидний төлөө өгөгдсөн юм. Эдгээр нь Бурхантай харилцах харилцааны талаар илүү сайн ойлголт өгөхийн тулд Бурханы хүслээр зохион бүтээгдсэн юм. Библийг судлах нь хэн бүхэн шинэ гэрээг хуучин гэрээнээс гадуур тусад нь ойлгож чадахгүйтэй адил юм а. Иохан Баптист Бурханы хургийг харагтун хэмээн хэлэхдээ еврей хам сэдв дотор зодиосын тухай ярьж байсан юм. Бид еврей бичээсээс тусад нь Есүсийн хийсэн ажлуудыг мөн Иохан дээр хэлж байгаа санааг ойлгож чадахгүй. Яг л Үлс номын 2 дугаар бүлгийг, Йоэл 2 дугаар бүлгийг, Тоолог 11 дугаар бүлгийг мэдэхгүйгээр ойлгохгүйтэй адил юм шүү. Бидний итгэл Юдэ үндэстэй холбоотой болохыг мэдэх тусам үйл явдлын өрнөлөөс өрнөл рүү улам илүү тод харж маш урт хугацааны туршид нууцлагдсан байсан амин зүйлс бидэнд илчлэгдсээр байна. Маш багахан утгыг илэрхийлэх багцчлал гинэтхэн амьдралд нь ажиллаж эхлэх болно. Бидний түүнтэй хийсэн гэрээ болон тэр бидний үүнд хэрхэн оролцоосоо хэмээн хүсдэг болохыг бид улам гүнзгий харж ойлгож эхлэх болно. Юдэчүүдийн тоо гүйцэтгэхийн тулд юдэчүүд Месайгаа таньж мэдэх хэрэгтэй. Энэ бол маш сайн дүрслэл юм. Үүний адилаар харь үндэстэй итгэгчид өөрсдийн итгэлийн үндэс болох Юдэ үндэс рүү ирэхдээ бүрэн гүйцсэн харь үндэстнүүд болно гэж бид итгэдэг. Йешуа бол зөвхөн бүх ертөнцийн явагч байгаа зогсохгүй манай Месая, Израилийн Месая юм. Түүний нэгүүлслээр дамжуулан бидний иргэний харьяал нэг болсон. Тэрхүү өвийн талаар илүү их мэдэх тусам үүн дотроо илүү баян, илүү төгс, илүү бүрэн дүүрэн болгох болно.